Хай, за сайн байцгаана уу, сайн байцгаана уу? Энэ гоё өдөр уулзж байгаадаа үнэхээр их баяртай байна. Тэгээд энэ өдөр уулзах гэж чамтай өнөөдөр энэ гоё боломжийг ярилцах гэж өчнөөн их хөдөлмөрлөө, өнгөрсөн хэдэн сар бүр мөнгөний сэтгэлгээ хөтөлбөрөө гаргаж ийн гэж би та нартай Facebook дээр пэйж дээр юм яриад яваад байсан шүү дээ, тий. Өнөөдөр нөгөө дараа дараагийн миний одоо амьдралын зорилго гэх юм уу, нөгөө mission гэж ярьдаг шүү дээ. Миний одоо энд явж байгаа Монголынхаа нийгэмдээ нөгөө бэрхшээлийг шийдэх юмсан, Монголынхаа нийгэмдээ болж байгаа нөгөө ядуурлын асуудлыг зохицуулах юмсан гэдэг юм маань ерөөсөө зогсохгүй. Нөгөө хөтөлбөрт оруулж ирсэн хүмүүсээ бид нар зөндөө их юмар юу байгаа бүр хүмүүсийн blow mind гэж ярьдаг шүү дээ, тий. Хүний одоо бид нар юугаар ярих юм, монгол үгээр хэлэх юм бол тэр хүний одоо бүр ингээд санаанд орж байгаагүй гоё ийм гоё боломж байдаг юм биш үү? Вау, ямар гоё юм бэ? Нээрээ энэ чинь өөр юм байна. Нээрээ би тийм юм биш үү гэдэг тоошин сэтгэлгээг нээж өгөөд мөнгөний сэтгэлгээг нь бид нар задалж өгч байгаа байхгүй. Ийм учраас бид нар та мөнгөгүй байгаа гэсэн юм аа. Ийм учраас бид нар мөнгө олох боломжуудаа бид нар харж гарч чадахгүй байгаа маа гэдгээс авахуулаад ингэж бид нар мөнгө олно. Энэ цэгүүдээр дарж чадвал, ингэж бид нар юмаа ашиглаж чадвал мөнгөтэй болох боломж байна. Ийм чамд ийм авьяас байна. Чамд ийм мөнгө хийх боломж байна. Чиний хийж байгаа юм бид нар хөтөлбөрт орж ирэхдээ бид нар өөр өөр хүмүүс орж ирж ирсэн, гарахдаа өөр өөр хүмүүс гарч ирж ирсэн. Тэгээд тэрийг тэр одоо манай багийнхан хүртэл үзээд сонсоод тэгж байгаа байхгүй. Вау, ийм гоё юм болж байхад монголчууд олноороо эднийг мэдэж аваасай. Ийм гоё өөрчлөлтүүдийг хүн ийм богино хугацаанд хийж болдог юм байна штэ. Хүн амьдралаараа ингэж их огцом өөрчлөлтийг хийж болдог юм байна гэдэг юмыг бодитойгоор бид нар харуулсан байхгүй. Энэ жилийнхаа хөтөлбөрт энэ жилийг битгий алдаарай. Яагаад гэвэл энэ жилийн хугацаанд, өнгөрсөн хугацаанд манай хөтөлбөрт оролцсон хүмүүсийн амьдрал асар ихээр өөрчлөгдсөн байгаа. Тэр хүнээсээ аягүй их шалтгаалж өөрчлөгдөв. Бүх хүмүүс өөрчлөгдөж гэнэ үү? Ямар түвшинд өөрчлөгдөв? Ямар амжилт гаргав гэдэг нь хүн болгоноосоо өөр байхгүй. Хүн болгоны ойлгоод авсан юм нь өөр, хүн болгоны гаргаж байгаа өөрчлөлтүүд өөр, хүн болгоны сэдэл хийцэн цэг нь өөр, хүн болгон тэрийг гаргаж илэрхийлж байгаа арга нь өөр. Тэгээ ирэхлээр тэр болгон өөр байгаа байхгүй. А гэхдээ чиний зүгээс одоо чиний ээлж ирсэн. Чиний ээлж ирсэн гэдгийг яагаад хэлж байгаа гэхээр ийм хүмүүс чи одоо жишээлбэл ийм юмд оролцоод ингээд ирэхлээр бид нар эргүүлээд би ахыгаа эгчийгээ оролцуулах юмсан, би тэрийгээ тэгэх юмсан, ийм хүндээ дараагийнхаа хөтөлбөр чинь хэзээ болох вэ гэж хүмүүс бүр хүлээдэг байхгүй юу? Бүр тэсэн ядан хүлээдэг. Тэгэхээр одоо энд байж байгаа одооноос эхлээд би одоо яг энэ Facebook live хийж штэ тий. Энэнээс эхлээд одоо манай бүртгэл эхэлсэн. 3 сарын 15-ны өдрийг хүртэл бид нар бүртгэлээ хийнэ. Бүртгэлийн тоо хязгаартай. Тийм болохоор хамгийн түрүүнд одоо бүртгүүлээд орж ирсэн, хамгийн түрүүнд одоо яг үнэхээр яг ингээд түрүү жилийн оролцсон хүмүүсийг удаан угаасаа мэдж байгаа хүмүүс байгаа, хүлээж байгаа хүмүүс байгаа. Аль хэдийн манайд оролцъё гээд тий юм асуугаад явж байгаа хүмүүс байгаа. Ялангуяа 30 хоногийн аянд явцсан, оролцсон, 30 хоногийн аянд юмаа суралцаад, бие даагаад ажиллаа, тэрийг хуваалцаад явж байгаа хүмүүс маань өнөөдөр хүлээж байгаад энд оролцож байгаа хүмүүс маш их байгаа за. Тэгэхээр бид нар жилд 3 янзын хөтөлбөр явуулдаг байгаа. Одоо би тэрийгээ хэлчихье те. 3 сард бид нар мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрөө явуулдаг. 6 сардаа бид нар гэр бүлийн динамик гэдэг хөтөлбөрөө явуулдаг. 9 сард миний бизнес гэдэг хөтөлбөрөө явуулдаг байхгүй. Ийм 3 янзын хөтөлбөр маань ямар үе шаттай явж гэхлээр бие засаад, гэрээ засаад, төрөө зас гэдэг системтэй явагдаад байгаа байхгүй. Тэгэхээр гэрээ зас гэдэг маань бид нар яаж хийж байна гэхлээр гэрээ зас гэдэг нь мөнгөний сэтгэлгээ. Мөнгөний сэтгэлгээ гэдэг чинь би өөрийнхөө би юу хийж байна? Миний хийж байгаа сонголтууд юу? Миний өдөр тутмын юмнууд, би санхүүгийнхаа ямар зорилготой явж байна? Миний гэр бүлийн амьдрал ямар явж байна? Энэ бүх хувь хүнийхээ зүгээс би хэн бэ гэдгээ олоход чинь би хэн бэ гэдэгтээ тохирсон хэмжээний орлогыг олох. Би хэн бэ гэдэгтээ итгэлтэй байх. Би өөрийгөө мэдээд таниад эхэлсэн хүн чинь гадагшаа гараад өөрийгөө хүнд танилцуулах, тэрэндээ тохирсон хэмжээний орлого, мэдлэг, чадвар бүх юмыг өөртөө хүлээж авах илүү чадвартай, илүү итгэлтэй болдог юм байна л даа. Тийм учраас би хөтөлбөр дээрээ бид нар тэр яг үе шатаар нь гаргаж өгч байгаа байхгүй. Эхлээд чи өөрийгөө зас, бусдыг өөрчлөх биш, өөрийгөө өөрчил. Өөрийнхөө сэтгэлгээг тэл, өөрийнхөө сурах чамайг блоклоод хаагаад чамайг зовоогоод байсан тэр асуудлуудыг чи өөрөө шийдэж сур. А тэгээд дараа нь чи гэр бүлээ зохицуулж сур. Гэр бүлээ зохицуулсныхаа дараа чи бизнес хийж чадна, орлого хийж чадна. Одоо бизнес чинь илүү амжилттай явах боломжтой байгаа байхгүй. Тэгэхээр бид нар өнгөрсөн жил одоо мөнгөний сэтгэлгээ 1.0 гэдэг хөтөлбөрөө тавиад тавьсны дараанаас яасан бэ гэхээр мөнгөний сэтгэлгээнд оролцсон хүмүүс маань дараагийн гэр бүлийн динамикт оролцож эхэлж байгаа. Гэр бүлийн динамикт оролцсныхаа дараа бид нар миний бизнест оролцсон. Энэ гурван хөтөлбөрт гурвууланд нь ташраараа оролцсон хүн ч байгаа байхгүй. А гэхдээ ганц нэгт нь оролцоогүй мөртлөнгөөсөө нөгөө хэдүүд нь оролцсон. Вау, би дараагийн жилдээ дахиад эндээ оролцсон гэсэн хүмүүс байгаа байхгүй. Эд нар чинь өөр өөр контентууд, өөр өөр агуулгын хичээл заана, өөр өөр стратегиуд заана. Гэхдээ хоорондоо асар их ац алдаатай. Тэгэхээр тэр утгаараа тэрэнд оролцсон маш их амжилттай гоё гоё амьдралын түүхийг бид нар Facebook-ээр одооноос эхлээд хуваалцаж эхэлнэ. Дуртаяа өөрийнхөө түүхийг хуваалцаж байгаа хүмүүс байгаа. Тэгээ тэднийхээ амьдралаар, амжилтаар бид нар бахархаж байгаа. Тэгээ тэрийг үзэж суралцаад би одоо хүмүүсийг зүгээр нэг юу ч мэдэхгүй өөрөө шийдвэр гаргаж орж ирээ. Өөрөө үнэхээр хүссэн хүмүүстэй бид нар ажиллана. Бид нар хүний мөнгийг авахгүй. Тэ? Чи огт мэдэхгүйгээр чи өөрөө одоо судлаагүйгээр битгий энд орж ирээрэй. Миний талаар мэдэхгүй бол эхлээд манай 30 хоногийн аянд оролц, эхлээд тэ миний юу хэлж байгааг мэд, тэрийг хийж сурсныхаа дараа, мэдэж сурсныхаа дараа дараагийн төвшинд энэ хөтөлбөрт оролцоорой гэж би урих гээд байгаа байхгүй. А тэгж ажиллах юм бол үнэхээр би өөрийгөө өөрчлөхийг хүссэн, өөрийнхөө төлөө хөдөлмөрлөхөд бэлэн хүмүүсийг энэ хөтөлбөр дээр оруулж ирдэг. Тэр нь надад ажиллахад ч амархан байдаг, үр дүн гаргахад ч амархан байдаг. Анх бид нар хөтөлбөрт орж ирэхэд би 2 сая төгрөг төлчихлөө, хөтөлбөр дуусахад би тэдэн саяыг олчлоо, тэдэн саяыг зарлагадахаа больчлоо, тэдэн саяыг би алдаад байснаа мэдэж авлаа гэх жишээний гайхалтай жишээнүүд манай хөтөлбөрүүдээр дүүрэн байгаа. Тэрийг бол би бүгдэнг нь энэ хөтөлбөрийнхөө туршид оролцож байгаа бүх хүмүүстээ үзүүлээд явчихна. Ингэж энэ хүмүүс мөнгө хадгалж байна. Чиний нөхцөл ямар байна? Чи яаж энийг хийх вэ? Чи яаж мөнгө хадгалах вэ? Чи яаж өөртөө итгэлтэй болох вэ? Чамайг яагаад зогсоогоод байна? Бид чи юунаасаа болоод мөнгөгүй яваад байна? Чи юунаасаа болоод дандаа хохирч үлдээд байна? Чи юунаасаа болоод хөрөнгө оруулж чадахгүй байна? Хөрөнгө оруулалт сурах чадварыг бид нар зааж өгнө. Мөнгөө төлөвлөх санхүүгийн аргыг чинь зааж өгнө. Тэ? А тэр үедээ бид нар одоо мөнгөний бөглөөснөөс ангижрах уу гэдэг модуль 2 гоё сэдэв байгаа. Гайхалтай гоё. Тэрийг би хаана ч заадаггүй, ямар ч хөтөлбөр дээр заахгүй зөвхөн тэрэн дээр заадаг. Тэр яадаг вэ гэхээр бид нар хүн гэдэг чинь сэтгэлийн амьтан. Бид нар сэтгэлийнхээ юмыг жолоодож чаддаггүй болохоор, мэддэггүй болохоор мөнгө алдаад байдаг байхгүй. Тийм учраас би хөтөлбөртөө оролцсон бүх хүмүүсийг мөнгөтэй болох, тэ чадвартай болох, мөнгөтэй болохын тулд эхлээд өөрийнхөө сэтгэл зүйгээ бид нар ойлгож сур. Сэтгэл зүйгээ уншиж сураад, сэтгэл зүйгээ зөв ашиглаж сураад, түүгээрээ дамжуулж бид нар ямар чиглэлд ямар амжилт гаргах ёстой, би юу хийх ёстой, ямар өөрчлөлт хийх ёстой гэдгээ сурах ёстой байхгүй. Тийм учраас бид нар энийг нэг удаа амьдралдаа олж аваад суралцчвал чи насан туршдаа хэрэглэнэ. Энэ 2 сая төгрөгийг чи өөртөө зориулчлаа гэхэд энэ чинь насан туршдаа чамайг 20 сая, 200 сая тэ одоо бүр тэрнээс ч их мөнгийг олох хэмжээний нөөц бололцоо суурийг чинь тавьж өгч байгаа байхгүй. За нэг жилийн дотор хэдийн хэмжээний мөнгө олох вэ гэдгийг бол би хэлэхгүй. Би зүгээр наадахын хүмүүстэй оролцож байгаа хүмүүстэй хэлэхэд чи дор хаяж чиний зорилго бол 2 сая төгрөг зориулсан бол эх жилийн дотор чи 2 сая төгрөгөө сар болгон олох хэмжээний сэтгэлгээтэй ажиллах ёстой. Тэр хэмжээнд сэтгэж сурахад чинь шаардлагатай би аргуудыг бүгдийг зааж өгч байна. Харин чи тэрийг өөр дээр минь нэвтрүүл. Энэ дасгалуудаа сайн хий. Дасгалуудаараа дамжуулаад амьдралдаа нэвтрүүлэх аргуудыг тэрэн дээр нь бид нар дэмжлэг өгөөд явдаг байхгүй. Тэгэхээр одоо манай энэ хуудсан дээр миний live хийж байгаа юмны линкээр явж ороод хөтөлбөрийнхаа талаар илүү танилцаад яваад үзээрэй за юу. Хөтөлбөр маань одоо яах вэ гэхээр ерөнхийдөө 3 сарын 15-нд маш энгийнээр би тайлбарлаад үзэхэд 3 сарын 15-нд бид нар одоо энэ бүртгэлээ хийнэ 15-ны өдөр бид нар хаалгаа барина. Бүх оролцсон одоо амжилттай бүртгүүлсэн хүмүүстээ урилга явуулна, имэйлээ явуулна. Оруулж ирсэн орж ирсэн хүмүүстээ бид нар ингээл яг анхныхаа танилцуулга материал, бонус материал тий юмнуудаа зааж өгөөд сюрприз уулзалтаа хийдэг. Сюрприз уулзалт дээрээ бид нар бүгдээрээ танилцдаг, өөрийнхөө хувийнхаа одоо сонирхож байгаа асуултандаа хариулт олж авдаг, ямар чиглэлд юм мэдэхийг хүсэж байгаа тэрийг нь чөлөөтэй бид нар ярилцдаг. Тэг чигээр ингээл нэг нөгөө бид нар онлайнаар ярилцаад би энийхээ одоо зовлон жаргал санхүүгийнхаа юмнаас би энээсээ суралцах ч юм уу зөвлөгөө юмнуудаа тэндээс эхлээд эхэлчихнэ. Тэгээд дараа нь бид нар 3 сарын 26-наас эхний модулуудаа заагаад явчихна. 7 хоног болгон нэг шинэ модуль зааж өгнө. Даваа гарагаас эхлээд бид нар онлайн одоо өнгөрсөн жил заасан мөнгөний сэтгэлгээ 1.0 гэдэг хичээл дээр заасан тий сургалтан дээр заасан видео бичлэгүүдийг үзэж эхэлнэ. Тэ видео бичлэгүүдээ үзэж эхэлнэ, дасгалуудаа хийж эхэлнэ. А тэгээд тэрэн дээрээсээ өөрөө дасгалуудаа хийж эхлээд бүтэн сайн болгонд нь бид нар уулзалт нь онлайнаар онлайн уулзалтаа хийнэ. Бүтэн сайн болгон дээр тухайн дасгалаа хийхэд гарсан тулгарсан асуудал тухайн сэдэв дээр болсон юмнуудаа бид нар ярилцсан. Тэрэн дээрээ хариулт авна. Хүн болгон тодорхой хэмжээний ярих сэдэв. Манайхан чинь яадаг вэ гэхээр аюу гайхалтай шүү дээ. Онлайн уулзахлаар манай багийнхан манай онлайн. хөтөлбөрт оролцож байгаа хүмүүс яадаг гэхээр сүүлдээ төгсгөлөөр баялагын сүлжээ гэдэг юм бүтээж эхэлдэг байхгүй. Баялагын сүлжээ гэж онлайн уулзалт болгон дээр бид 7 хоног болгон яваад тэгэхээр вау, та нарыгаа санаж шүү, ямар гоё юм бэ, хэзээ дахиж хэзээ дахиж уулзах вэ гэдэг жишээ нь. Бид нар үл үзэгтэр бие биенийгээ дэмжиж өгдөг мөнгөний сэтгэлгээтэй өөрөөр сэтгэдэг, өөдрөг сэтгэдэг тэр найз нөхдийн хүрээг бид нар үүсгэж эхэлдэг. Тэр хүрээг үүсгэсэн хүмүүс түрүүчээс яаж эхэлдэг вэ гэхээр дэлхийд тойрсон, одоо манай хөтөлбөр чинь гадаадд байж байгаа ч мөн хүмүүс байгаа, Монголд байдаг ч хүмүүс байгаа. Тэр хүмүүс чинь хамтарч ажиллаад эхэлчихдэг байхгүй. Би энтэйгээ одооноос эхлээд манай хөтөлбөрт оролцсон хүмүүс ном бичсэн 2 3 хүмүүс байна. Тэ? А тэгээд бие биенийгээ дэмжиж хамтдаа номын юу яаж юу яаж бизнесийн юу яагаад одоо хөтөлбөрийг хийгээ тэр тэгэл өөрөө бүр гадаад руу яваад, гадаад руу явсан 2 3 хүн байна. Өнгөрсөн жилийн хөтөлбөрт оролцоод гадаад руу явсан хэд 2 3 хүн байна. Тэр хэтэл гадаад улсуудын хооронд очиод яваад байдаг хүмүүс хүртэл байна. Тэгэхээр бид нар яаж хийдэг вэ гэхээр сэтгэлгээ чинь асар том хөгжиж эхэлдэг. Чи дэлхийн түвшинд тоглож эхэлдэг байхгүй. Дэлхийн түвшинд тоглохдоо манай хөтөлбөрт оролцсон, баялагын сүлжээнд оролцсон энэ хүмүүс маань илүү бие биенийгээ дэмждэг, илүү бие биенийгээ ойлгодог, бүр илүү түгшилтэй гоё тэр орчин нөхцөлийг одоо жинхэнэ бодит амьдрал дээр хэрэгжүүлэх хэмжээний тийм сэтгэлгээг бид нар ойлгоод эхэлдэг байхгүй. Тэр суурийг нь бид нар тавьж өгөхөөр ажиллаж байгаа. Тэр суурийг нь та өнөөдөр өөрийнхөө амьдралд нэвтрүүлэх чинь гэж бодоорой. За юу. Тэгээд тэр утгаараа би та нартаа одоо юу гэдгийг ийм гоё боломжийг Монголын зах зээл дээр би гаргаж тавих гэж олон жил хөдөлмөрлөсөн юм маань ид шид энэ хөтөлбөрөөр маань гарч ирдэг. Энэ хөтөлбөрөөр маань гарч ирдэг те. Энэ хөтөлбөрт маань оролцсон хүмүүс л ид шидийг мэдэрдэг. Ерөнхийдөө намайг мэддэг хүмүүс, мэдэхгүй хүмүүс ч зөндөө байгаа мэдээж Монголын зах зээлд. А мэдэхгүй бол эхлээд сайн уншаараа, судлаараа. Зүгээр одоо жишээл энэ гоё хүн байна, ийм нэг те хүн ийм яриад байх юм байна, энэ одоо яах гэж байгаа юм бол гэд бодож байвал санаа зоволтгүй судал, манай вебсайт руу ороод имэйлээ бүртгүүлээд үнэгүй мэдээлэл юмнуудыг олж аваад би яаж хүмүүстэй ажилладгийг, яаж тусалдгийг, ямар аргаар чамайг амжилт хүрэхэд туслах боломжтой юм. Энэ чамд тохирсон хөтөлбөр мөн үү биш үү гэдгийг мэдж байгаад оролцоорой за. Тэгэхээр би буруу хүмүүсийг бүртгэж аваад ч юм уу, буруу хүмүүсийг хүчилж хийхгүй, би чамайг өөрчилж чадахгүй, чи өөрөө өөрчлөхийг хүсэхгүй л бол би чамайг өөрчлөхгүй. Би чамайг хүчлэхийг хүсэхгүй, би чамайг аз жаргалтай амьдрахыг хүсэж байна, амьдрахыг хүсэж байгаа гэж итгэж байна. Би чамайг амжилттай амьдрахыг хүсэж байгаа гэж итгэж байна. Тэр амжилтаараа хэний ч өмнө бахархмаар санхүүгийн зөв бодлоготой, санхүүгийн бүх тэ системтэй, одоо хөрөнгө оруулах сэтгэлгээтэй тий ирээдүйг амьдралаа биедээ хөл дээр нь зогсох хэмжээний бодлоготой тийм хувь хүн болгож л гаргаж ирэх гэж байгаа байхгүй. Энэ бол өөр хүмүүсийг өөрчлөх талаар асуудал биш. Таныг өөрчлөх асуудал. Таны өөрийг чинь. Одоо би ахыгаа эгчийгээ оруулж болох юмсан би ч яах вэ гэж бодож байгаа тэр бодлоо орхиороо хамгийн эхлээд чи өөрөө одоо энэ миний лайвыг үзэж байгаа чи өөрөө оролцоороо. Тэгээд чи өөрөө оролцоод гэх юм бол ахыгаа эгчтэйгээ яаж туслах хэвтэй, ахтайгаа эгчтэйгээ яаж тусалж харилцах хэвтэй, тэд нартайгаа хамтраад зэрэгцэж өснө гэдэг бол гайхалтай болж эхэлнэ. Тэгэхээр чи өөрчлөгдчихвөл тэр хүмүүстээ чи тусалж чадах байхгүй. Чи өөрчлөгдөж чадахгүй бол Моника дандаа мөнгө төлөөд өөрчлүүлнэ гэж байхгүй шүү дээ. Тэрний оронд чи өөрөө өөрчлөгдөөрөө чамайг өөрчлөгдөх чинь хэрэгцээтэй гэсэн бүх юмыг бид нар энэ хөтөлбөр дээрээ тавьсан байгаа шүү. За. Тэгээд яг тэр утгаараа би аймар excited байгаа. Би өөрөө айгу баярлал ингээл өнгөрөөл яриад байгаа юм шүү дээ, тэ. Яг үнэндээ миний өдөр тутмын амьдрал яг энэ шиг ийм гоё байгаасай гэж үнэхэр хүсдэг. Зөв юм нийгэмдээ юм хийх гэж байгаа, зөв юм хийж байгаа учраас миний найзууд, миний хамт олон, манай оролцогчид өөрсдөө намайг дэмжиж ажилладаг. Тэгэхээр энэ гоё гайхамшигтай юмныхаа нэгийг энэ гоё нөхцөл рүүгээ, энэ гоё ирээдүй рүүгээ би чамайг надтай хамт алхаач гэж урьж байгаа. Мөнгөний сэтгэлгээ хөтөлбөр бол чамайг энэ бүхэл бүтэн жилдээ амьдралаа өөрчлөх хамгийн анхны чи алхам байхгүй. Мөнгөний сэтгэлгээ хөтөлбөр бол би бие засъя гэж ирж байгаа хүмүүсийн орж ирдэг газар. Тэгэхээр би 3 сарын 15-нд эхэлсэн бол 6 сарын 15 хүртэл 3 сарын хугацаанд асар эрчимтэй, асар их хэмжээний материалыг бие дааж ажиллах тий өөртөө видеогоо үзэх, юмаа сонсох, аудио ярилцлагуудаа сонсох тий гэх жишээний бүхэл бүтэн юмнуудыг одоо жишээл гарын системийг гэр бүлийн өөрийнхөө санхүүгийн бизнесийн одоо би одоо жишээл өөрийгөө олоогүй хүн байлаа гэж бодоход өөрийгөө олохын тулд би дасгалууд ажиллана. Тэр дасгалуудыг чинь би бүгдийг нь үзэж харж танилцсан, ойлгоно. Тэр чиглэлээр нь чамд шаардлагатай гэсэн тусламж мэдлэгийг чинь олж авах чинь туслана. Чиний яг гаргаж байгаа бодит амьдралын алдааг чинь засахад чинь тусалж өгнө. Хэрвээ чи үнэхээр өөрчлөгдөе гэж бодож л байвал би чамайг зөв чиглэл рүү гаргахад чинь ийшээгээ явбал чи ийм авч чадна, ийшээгээ явбал чи ийм аюулаас энд нэг нүхэ шүү. Тэ гэдэг юм чинь би ялгаа салгааг нь хэлээд ойлгуулад өгчөөч. Өөрөө бүр вау, би ингэж сэтгэх ёстой юм байна. Бид нар монголчуудын нэг том алдаа байдаг байхгүй. Өөрөө сэтгэж сураагүй дандаа юмыг хуулдаг. Дандаа гадны хүмүүсээс яадаг. Одоо гадаадад Европт ингээд байгаа л ажиллаад амьдраа сурахлаар бид нар өөрсдийнхөө төлөө амьдарч сурдаг, сэтгэж эхэлдэг. А гэтэл бас хангалттай сэтгэж чаддаггүй байхгүй. Бид нар мөнгө олно гэж гадаадын одоо орон зай нутагт орчид бизнесийн амжилтанд явж байгаа хүмүүс асар цөөхөн байдаг. Тэр хүмүүстэй зэрэгцээ сэтгэж чаддаг хүмүүс асар цөөхөн байдаг. Ихэвчлэн яадаг вэ гэхээр манайхан хараар ч юм уу хэцүү нөхцөл байдалтай баригдаад амьдралынхаа нөхцөл байдал ар гэр үр хүүхэд дүү нар те аав ээжигээ тордох юмсан, өвчтөй аав ээждээ эмчилгээнийх нь мөнгийг өгчих юмсан ингээл хамаг мөнгөө зориулаад байдаг мөртлөө бид нар өөрсдийнхээ амьдралыг золиосонд хийгээд байдаг. Бид нар өөрсдөө асар их хохирч амьдардаг. Тэгээд бидний хийж байгаа сонголтууд чи энээс илүү хийх боломжтой байдаг мөртлөнгөөсөө би айгаад байдаг учраас, би амьдралдаа өөрийгөө дутуу үнэлээд байдаг учраас тэр хэмжээний мөнгийг бид нар олж авах зориг нь хүрдэггүй байхгүй юу? Тэрнээсээ чамд одоо чи ингээд ядуу амьдар гэдгийг бурхан чамайг заагаад өгсөн юм биш ээ. Чиний хувь тавилан чинь ийм байх ёстой гэж зурчихсан юм бас биш ээ. Энийг чи өөрөө удирдах ёстой, залгах ёстой. Тэр сонголтуудаараа чи өөрчлөх ёстой. Тэр сонголтыг чи хийхийн тулд, тэр сонголтыг чинь зөв заалж өгөхөд чинь би туслахын тулд өнөөдөр би чамтай ажиллаад байгаа байхгүй юу? Энэ гайхамшигтай одоо тэр юмыг чинь нээхэд чинь чиний сэтгэлгээнд чинь гарсан асар их хэмжээний айдас байгаа байхгүй юу? Ингэж ч болдгоо гэж байна, ингэж ч болохгүй юм байна, ингэж хийвэл ингэхэд байна, ингэж энэ хүн намайг ашиглах гээд байна, ингэж энэ хүнд юу яагаад мөнгө өгсөн чинь ингээл бөөн гомдол зүхэл хохирсон сэтгэлээр унсан, би эндээ итгэхгүй, би эндээ найдаж чадахгүй ийм хүмүүс байгаад байгаа учраас бид нар мөнгө ч хийж чадахгүй, амьдралд итгэх итгэлээ алдсан, хэн нэгэндээ муу санасан тийм хүмүүс байгаа байхгүй юу? Ядуу, ядуугийн ядуу. Ядуу гэж харахаар яг цагаад бол ядуу бол биш, бидний гар утас байна, интернет байна, бүх юм байгаад байгаа мөртлөө оюун санаа сэтгэлгээгээрээ бид нар асар их ядуу, асар их ганцаардалд ажиллаж амьдардаг. Тэрийг би задлахын тулд тэр чинь чиний diamond чинь чиний дотор үнэ цэнтэй гоё мундаг юм байгаад байдаг. Гэтэл чи тэрийгээ дарцсан, нууцсан, хаасан. Тэрийг хэн ч мэдэхийн аргагүй болтол нь тэг бөглөчихсөн юмд одоо шавар шахаатай хутгацсан яваад байгаа юм шиг байгаа байхгүй. Чи жалганд байгаад байгаа юм шиг одоо зарим хүмүүс тэгж ярьдаг. Чи намагт амьдарч байгаа юм шиг тийм сонин амьдралаар яваад энээсээ гарах зам байгаа гэдгийг мэдсээр байгаа мөртлөнгөөсөө гарах аргаа мэдэхгүй тий мацаа ганцаараа мацаад биш. Тэрний оронд нь гараад явцсан байгаа хүмүүсийг ингэж гардаг юм аа гэж чамайг татаад авах хүмүүстэй найзал, нөхөрл. Тэгвэл тэр орон зайг бид нар энд бий болгож өгч байгаа. Тэр жалганаас чинь чамайг гарахын тулд бид нар шат тавьж өгч байгаа. Гарах аргыг чинь ингэж хөлөө ингэж байрлуулдаг юм аа. Чи одоо энэ мөнгөгүй асар их хэмжээний өртөө байж болно, асуудалтай байж болно. Чи ингэж санаа зовж болно, магадгүй. Гэтэ эрийг чинь засах аргыг бид нар энэ дээр заагаад өгье гэдгийг бид нар ярьж байгаа байхгүй. Тийм учраас би чамайг хэлэхэд те энэ боломжийг битгий алдаарай. Өөрийнхөө амьдралаа өөрчлөх алхам болгож тунхаглаарай. Манай хөтөлбөрт оролцсон олон гайхамшигтай хүмүүсийн түүх байгаа. Бид нар удахгүй видеонуудаа засаад эхэлнэ, яриануудаа үргэлжлүүлнэ. Би энэ хэд хоног одоо 3 сарын 8 гэдэг энэ гайхалтай эмэгтэйчүүдийн баярын өдрөөс эхлээд 3 сарын 15-ны өдрийг хүртэл бүхэл бүтэн 7 хоног би таныг та энэ хөтөлбөрт оролцох зөв буруу юу гэдэг чинь асуултанд чинь хариулж өгнө. Аа тэгээд та танд өөрөө чинь хувийн янз янзын санаа зовсон юм байгаа бол тэрийг ярилцаад би оролцвол зөв үү, яах вэ, ийх үү гэдэг дээр бид нартай нэг нүгөө ярилцаарай. Манай энэ Facebook page-н дээр тэ манай энэ Facebook page-н дээр та өөрийнхөө юугаа хуваалцаарай. За. Тэгэхээр манай энэ Facebook page-н дээр мессеж бичээд өөрийнхөө санаа оноог хуваалцаарай. Бид нар дуртай таныг одоо таны асуултанд хариулах болно. Хамгийн гол нь мөнгө санхүүгийн асуудал. Бид нар мөнгө санхүүгийн асуудлаа шийдэж чадахгүй учраас бид нар асар их алдагдaltaй ажиллаж байна. Бид нар халаасны цоорхойтой ажиллаж байна. Таны халаас та хичнээн их мөнгө хийсэндээ биш ээ. Тэр мөнгийг хадгалж чадахгүй, зохицуулж чадахгүй, мөнгийг удирдаж чадахгүйгаас болоод бид нар мөнгөний боол болж амьдраад байгаа байхгүй. Мөнгөний боол болоод амьдраад байгаа учраас насан туршдаа бид нар хичнээн хичээгээд байгаа мөртлөнгөөсөө цаанаа л нэг юм бүтэхгүй, цаанаа л нэг асуудалтай тий нэг л итгэж өгөхгүй болохгүй байгаад байдаг ш. Манай хөтөлбөрт оролцсон зарим нэг хүмүүс анх байхдаа орж ирэхдээ аягүй хохирогч маягаар тий би дандаа ингээд байна. Миний амьдрал яагаад ийм золгүй байдаг юм бэ гэдэг сэтгэлгээтэй байж байснаа гарахдаа вау, би ийм хохирч явдаг байсан. Би өөрөө өөрийгөө хохироодог байсан юм байна. Энийг би өөрчлөх аргаа олчлоо гэдэг зоригийг олж авдаг. Манай хөтөлбөрийг дууссаны дараа би бүх юмаа өөрчилсөн. Би ингэж өөрчилж байна. Би одоо анх явахдаа би энийг яана одоо хамаг хүн юу ажиллаа намайг энэ хүн шишиглээ энэ юм хэцүү байна гэж бодож исэн бол дараа нь гараад явахдаа би 3 4 бизнесийн санаатай болчлоо. Би энийг хийх юм байна. Одоо би энийг хийх юм байна. Дараагийн ээлжинд би ингэх ёстой юм байна гэдэг юмаа бид нартай хуваалцаж эхэлдэг. Тэрийг хуваахтаа бүр ёстой хүн болгонд бараг. Тэгээ чи тэг миний дөө би ингээд хийчихвэл гоё болдог юм байна. Анх орж ирэхдээ бараг хэн энэ хүн бараг амьд байдаг юм уу гэмээр бараг тий өөрийнхөө үгийг хэлж мэдэхгүй, ойлгож мэдэхгүй, өөрийнхөө тэр хичээл өмнөө байж байгаа гар утсаа зөв ашиглаж мэдэхгүй, имэйлээ шалгаж мэдэхгүй ийм хүмүүс хүртэл орж ирдэг. Хамаагүй орж ирж болно. Тэ юмаа мэдэхгүй, өөртөө тийм итгэлгүй, тийм байж байсан хүмүүс хүртэл өнөөдөр би чадж штэ. Би ингэж хийх ёстой юм байна. Би ингэж хүмүүстэй үлгэр жишээ болж амьдрах ёстой юм байна. Би өөртөө итгэлтэй ингэж амьдрах юм бол миний амьдрал ингэж өөрчлөгдөж болох юм байна. Тэгвэл надад их мөнгө орж ирж байна. Мөнгө орж ирэхээс гадна хамгийн гол нь миний санхүүгийн орлого зарцуулагдаад явж байгаа байхгүй. Чи өөртөө дэлтэй байна гэдэг чинь чи мөнгийг хаанаас би ингэж энийг хийх нь зөв үү? Энийг хийчих юм бол би мөнгөтэй болох юм байна. Энийг хийх юм бол миний санхүүгийн амжилт гарах юм байна. Энийг хийх юм бол би хөрөнгө оруулалт маань амжилттай болох юм байна гэдгийг чи өөрөө мэднэ. Монголчуудын өмнө бас нэг харамсалтай аймшгийн асуудал байдаг. Тэр нь яадаг гэхээр өөрсдөө мөнгөний асуудлаа мэдэхгүй болохоор, хөрөнгө оруулалтын талаар судалж мэдэхгүй болохоор хүнд итгэж мөнгө алддаг. Хичнээн сая төгрөг, 10 саяыг, 20 саяыг хүнд итгээд алдсан. Хэн нэгэн хүнд найдаад ах дүүсээ одоо чи тэрийг тэгчээрэй гэж найдаад өгч ах дүүс нь мөнгө нь будаа болгоцсон. Эсвэл хэн нэгэн хүн одоо хамтарч сайхан бизнес хийчихье, тэгчээ ийчээ тэдэн саяыг өгчих. Тэгээд бүх юм чинь болчин окей гэсэн юмыг бид нар өөрсдөө хөрөнгө оруулалт хийхээсээ өмнө хэн нэгэн хүнд мөнгөө гардуулаад чулуудаад байгаа байхгүй. Асар том аюул. Монголчууд маань битгий мөнгөө тэгж гарц. Чи өөрөө юмаа мэдэх ёстой. Чи өөрөө сэтгэж сурах ёстой. Чи өөрөө тэрийг ойлгож сурах ёстой. Чи тэрнийхээ төлөө өөрийнхөө оюун санаанд хөрөнгө оруулж сурах ёстой. Чи өөрийнхөө тархи чинь сэтгээд эхэлчих юм болвол энэ нийгэмдээ чи хэрэгцээтэй хүн болж чадна. Энэ нийгэмдээ хэрэгцээтэй хүн байж чадах юм бол ямар юмаар би хэрэгцээтэй байх, ямар юм хийвэл миний амьдрал хэрэгцээтэй, ямар юм хийвэл энэ хүмүүст тэ зах зээлд хэрэгцээтэй байна. Би одоо ийм мэргэжилтэй хүн, би ийм улсад амьдарсан хүн, би ийм авьяастай хүн, би ийм аз жаргалаар амьдрах эрхтэй хүн гэдгээ мэдсэн л болвол өнөөдөр чамд бид нар дараагийн үе шатыг чинь байдаг гаргаж өгөх гээд байгаа байхгүй. Тэр нь бид нарыг таныг одоо өөртөө итгэлтэй, өөрийнхөө хийж байгаа юмдаа итгэлтэй. Ингэж хийх юм бол би боломжтой байх юм байна. Ингэж байх юм бол зөв юм байна. Энэ мэргэжлээр ажил амьдрвал надад илүү ашигтай юм байна. Энийг хийх нь дэмий юм байна. Энэ намайг миний цагийг ч гарцдаад байдаг юм байна. Миний сэтгэл зүйг ч гарцдаад миний хамаг энерги эрч хүчийг гарцдаад байдаг юм байна. Оронд нь би энийг хий гэдэг юмаа би олж мэдэх хэрэгтэй байгаа байхгүй. Тэгтэл тэр юмнууд чинь би хүн болгонд хэлэх ёстой болчихож байгаа байхгүй. Хүн болгонд өөрсдийг нь одоо Монголын нийгэмд бүгдэнд нь ингээд системжүүл гаргаж өгөхгүй бол та нарт мэдэхгүй юм маш их байгаа. Багцлаад тэрийг ерөнхий ингээд үе үе шаттайгаар олон байдаг олон янзын загварууд дотроос зөвхөн энийг нь аваад хэрэглээ. Зөвхөн энийг нь ингээд өгөө гэдэг юмыг бид нар заагаад өгчвөл гайхалтай болох гээд байгаа байхгүй. Тэгэхээр би та нартай хэлэхэд үнэхээр их одоо юу гэдгийг чамд гэж захиад амжилтаа одоо санхүүгийн амжилтанд хүрэх их гараагаа хийгээрэй. Өөрийнхөө төлөө хөрөнгө оруулаарай. Тэ? Чи өөрийнхөө төлөө хөрөнгө оруулахгүй бол би чиний төлөө хөнваач хөдлөхгүй. Чи өөрийгөө үнэлдэггүй болвол, чи өөрийгөө үнэлдэггүй бол энэ битгий мөнгө төл. Өөрөө чиний амьдрал одоо жишээлбэл ямар ч утга учиргүй байхад болоод байна гэж бодвол битгий оролцоо. Би чамайг хүчлэхгүй, өөрчлөхгүй. Чамайг өөрчлөх алба ерөөсөө байхгүй. А хамгийн гол нь би өөрийгөө үнэлж байна. Би энээс илүү хийх юм, одоо энээс илүү амьдрах эрхтэй хүн. Би энээс илүү бүтээх ёстой хүн. Би өөртөө итгэж сурмаар байна. Би өөртөө сайхан амьдралыг бэлэглэж үзмээр байна гэж бодож байгаа бол энэ хөтөлбөрт оролцоорой за. Тэгээд оролцох юм бол би харин яг чамтай адилхан гайхалтай сайхан залуучуудтай танилцуулаад өгье. Чамтай адилхан зэрэгцээд хөдөлмөрлөх насан туршдаа хамтдаа биенийхээ номыг бичээд туслалцаад одоо ном бичих бол зүгээр бизнесийн эхлэл байхгүй. Яг ихэнх хүмүүс иймэрхүү чиглэл рүү орохдоо айгүй амархан байдаг, зөвлөгөө өгдөг ч юм уу, тийм төрлийн бизнес хийдэг хүмүүс ч олноороо бас гарч ирдэг. А яагаад гэж тэгж яах гэхээр нийгэм, Монголын нийгэмд чинь мэдлэг мэдээлэл гэдэг юм чинь асар их дутагдaltaй. Тэрийг нь зөв заагаад өгдөг, чи сэтгэлээсээ хэлээд өгчдөг. А тэр мэдлэгийг олгож өгөхөд нь үнэхээр өөртөө итгэлтэй тэр хүний амьдралд нөлөөлөх хэмжээний арга замыг заагаад өгчдөг хүн байдаггүй байхгүй. Тэгэхээр тэр арга замыг нь бид нар зааж өгөхийн төлөө энэ хөтөлбөрийг явуулж байгаа. Тэр арга замыг чи мэдээд авчвал чи тэрийг ашиглаад мөнгө хийж болно. Чи тэрийг ашиглаад чи ийм байдлаар бусад хүмүүс ийм алдаа гаргаж байна, ийм сэтгээд байдаг учраас чи өөрөөр сэтгэж сурна. Чи өөрөөр сэтгэж сурна гэдэг чинь яаж энэ чинь насан туршийн чинь юм байхгүй. Бэлэг. Тэ? Чи хэдэн төгрөг олох потенциалыг чи өөрөө төлөвлөнө. Яаж төлөвлөх юм гэдгийг чинь бид нар заана. Тэгэхээр дөрвөн янзын модуль байгаа. Би дөрвөн янзын модулийг чинь гялс хэлээд өгье за. Окей. Йой, би бүр догдлоод бүр аягүй хурдан ярьж байна те манайхаа миний өгсөн линкний дагуу ороод хараарай за. Энэ манай хүмүүсийн оролцсон хүмүүсийн сэтгэгдлүүд ямар энэ хөтөлбөр чинь юу сурах юм, хөтөлбөр чинь хэдэн модультай, дөрвөн янзын модуль байгаа. Нэгдүгээр модуль нь мөнгөний сэтгэлгээ түлхүү гэдэг модуль. Энэ асар том модуль байгаа. Асар их юмыг чамайг хийхийг шаардна. Би даасан ажлууд ч асар их байгаа. Тэгээ бид нар дамжуулаад хүн нэг бүр тулгарч байгаа сэтгэлгээнд гарч байгаа алдаа юмнуудыг ярилцаад тэгэхээр гайхалтай асар их одоо бид нар сэтгэлгээний цар хүрээ тэлэх үү гэж ярьдаг шүү. Тэгвэл тэрий чинь одоо мөнгөний сэтгэлгээ тэлэхэд мөнгө нь саад болоод байдаг. Одоо чиний сэтгүүл, чиний амьдралыг мөнгөгүй байхад нөлөөлөөд байдаг далд ухамсарын янз янзын асуудал байна. Юмыг ойлгоцсон асуудал байна, буруу зүрүү ойлгоцсон асуудал байна. Энэ бүхэн дээр бид нар тулж ажиллах юм байгаа. Энэ бол гайхалтай гоё сэдэв байгаа. Энийг юу ярьсныхаа дараа мөнгөний бөглөөснөөс ангижрах уу гэдэг сэдвийг ярих гээд байгаа байхгүй. Тэр сэдэв маань модуль 2 нь байгаа юм. Хоёр дахь модуль дээрээ бид нар энийг маш гүнзгий ярина. Вау, энэ сэдэв бол чи ерөөсөө бүхэл бүтэн амьдралаа дүгнэж үзээ. Би хаанаас нь би ямар түүхээ цоо шинээр бичих боломжийг чамд гаргаж өгнө гэсэн. Мөнгөний бөглөөснөөс ангижрах уу гэдэг нь чи сэтгэлийн хөдөлгөөнөө ойлгож чадаагүйгээсээ болоод мөнгөгүй хэцүү амьдарч ирсэн бол өнөөдөр тэрийгээ шийдэх боломжийг чамд гаргаж өгч байгаа байхгүй. За, тэгэхээр тэгээд дэлгэцээр одоо тэгэхээр модуль 3 дээр бид нар яах вэ гэхээр модуль 3-аад би тайлбарлаад өгье. Модуль 3 дээр бид нар мөнгөний сэтгэлгээний нууцыг хэлэх үү. Энэ бол асар том юм байгаа. Дэлхийн баячууд тэрбумтнуудын мөнгө олдог ерөөсөө ажлыг, мөнгөний сэтгэлгээний кодыг бид нар танилцуулна. Одоо чи ямар төвшинд явж байна? Чиний мөнгөний сэтгэлгээ чи ямар байна? Чиний сэтгэлгээний төвшингөөс шалтгаалаад чиний санхүүгийн орлого, одоогийн байж байгаа алдагдал бүх юм өөр өөр түвшинд явдаг байхгүй. Тийм учраас би одоо чи ийм түвшинд явж байгаа бол энэ сэтгэлгээгээ дараагийн түвшинд ингэж явна гэдэг тэр нууцыг бид нар зааж өгнө. Тэгээ ер нь мөнгөний талаар ер нь бидний мэддэггүй хэр баргийн хүмүүсийн мэддэггүй төөрчээд байдаг тэр гол гол цэгүүд дээр энэ дээр бид нар дарж өгөх юм байгаа. Тэгээ энийх дасгалыг ажиллаад гэхлээр вау, бид нар одоо цаг дээрээс одоо яаж би сэтгэх ёстой юм бэ гэдэг цоо шинэ нэмэг бид нар өнгөрсөн цагт болсон элдэв янзын асуудал, сэтгэл мөнгөний сэтгэлгээ бөглөөснөөс ангижраад эхэлчихлээ гэхэд одоо цаг дээр бид нар яаж сэтгэх ёстой юм? Би миний анхаарлаа тавих ёстой юмнууд юу юм? Би юунд одоо төвлөрч бодох ёстой юм? Юун дээр юуг хийвэл би мөнгө хийх боломжтой юм гэдгийг мөнгөний сэтгэлгээ нууцыг тэлэх үү гэдэг дээр ярьж байгаа байхгүй. Тэгэхээр гайхалтай том байгаа биз а дараагийн юм нь болохоор мөнгөний өсөлтөө төлөвлөх вий гэдэг модуль байгаа. Тэр маань юу вэ гэхээр энэ их сурчихсан юмнуудаа яаж хэрэгжүүлэх вэ? Энэ төлөвлөгөөгөө гаргах тал руу чинь бид нар ярьж байгаа байхгүй. Гоё нөө тий. Тэгэхээр энэ утгаараа би та нартайгаа одоо манай энэ хөтөлбөр дээр орж ирээрээ. Орж ирэхлээр чинь бүр ярилцах сонин юмнууд маш их байгаа. Хувийн амьдралынхаа ч гэсэн гэр бүлийнхээ зүгээс ч гэсэн чи асар их өөрчлөлт хийх хэрэгцээтэй байгаа. Тэр чигүүдийг чинь бид нар ярилцсан. Ерөөсөө л түм бум юм байна. Би одоо яриад дуусахгүй шүү дээ тий. Тэгэхээр би дөнгөж одоо энэ live хийхэд л одоо бүр ямар их сэтгэлээр хөдлөөд ярьж байгаа бол яагаад гэвэл энэ live хийхийн тулд бид нар асар их ажил юу хийхийг чинь хэлээд өгье. Модуль 4 дээр яах вэ гэхээр мөнгөний өсөлтөө төлөвлөх үү гэдэг сэдвийг ярьж байгаа. Тэгэхээр мөнгөний сэтгэлгээ нууцыг тэлэх үү гэдэг, нууцыг нээх үү гэдэг сэдэв дээрээ бид нар яаж одоо мөнгө олох ёстой, яаж би сэтгэвэл хүмүүс баячууд яаж мөнгө хийдэг гэдэг аргыг тэрбумтнууд яаж өнөөдөр болгоод байдаг аргыг бид нар мэдэж авч байгаа байхгүй. А тэгээд тэрнийхээ дараа тэрийгээ мэдсэн юм одоо яаж хэрэглэх вэ? Яаж би өөртөө төлөвлөж оруулж ирэх вэ? Тэгэхээр би танд гарт чинь асар их хэмжээний хэрэгслүүд өгнө. Ингэж би төлөвлөдөг юм аа. Ингэж чи ийм юм дээр анхаарлаа чиний зүгээс гээд те хүн болгонд хариултуудаа авсан байгаа. А тэгээд сүүлд нь өсөлтөө төлөвлөх үү гэдэг хэсэг рүү орчиж байгаа байхгүй. Өсөлтөө төлөвлөх үү гэдэг чинь чи яаж юм чи цэвэр би энэ жил хэдийг олох вэ гэдэг асуултанд чи асуулт хариулж эхэлж байгаа байхгүй тий. Тэгээ тэр бүхэн чинь чамайг гайхалтай ид шидийн цоо шинэ нэмийг хийхэд чи энэ жилийг бүр би ингэж амьдралаа өөрчлөх гэж байна. 2018 онд би одоо 3 сар болж штэ. 3 сар дөнгөж эхэлсэн гэхэд хүмүүс асар их өөрчлөгддөг. 6 сар гэхэд вау, би ингэж ийм хийсэн байна, ийм чадсан байна. 9 сар гэхэд би дахиад ийм хийсэн байна гэж ингээл манай хөтөлбөрт оролцдог хүмүүс ороод ирдэг. Тэгэхээр тийм учраас би өөрийг чи үнэхээр одоо энэ хөтөлбөрөөр дамжаад их юм сураарай мэдээсэй гэж бодож байна тий. Гоё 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 сэдвүүдээр байгаа за. За тэгээд дараа нь би яадаг вэ гэхээр ерөнхийдөө та нар мэдэх байх тий. Би жил болгон одоо бэлэг өгдөг. Тий миний би бэлэг өгөх аягүй дуртай. Яагаад гэвэл манай хөтөлбөрт орж ирж байгаа юм үнэ цэн би бэлгэлдэг. Зүгээр нэг юм бэлгэлдэггүй. Үнэ цэнтэй гэж бодсон юмыг одоо зааж байгаа хөтөлбөртөө хөтөлбөр болгондоо би хүмүүст үнэгүй юм өгөхөөсөө гадна би үнэ цэнийг бэлгэлдэг. Тэ? Би анх 30 хоногт амьдралаа өөрчлөе гэдэг аянд оролцож байхдаа хүмүүсийг 30 хоногт амьдралаа өөрчлөхийн төлөө би чамайг чи өөртөө цаг зориулаа, чи өөрийнхөө амьдралын төлөө анхаарлаа төвлөрүүлээ. Би чамд зориулаад үнэгүй дасгалжуулалт хийж өгье гээд 30 хүнд үнэгүй дасгалжуулалт бэлгэлж ирсэн. Нэг удаагийн дасгалжуулалт. Дараагийн ээлжинд би тэ 20 хүнд мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөртөө оролцуулаад дөрвөн удаагийн үнэгүй дасгалжуулалт бэлгэлж ирсэн. Одоо энэ хүмүүстээ би юу гэж байна гэхээр мөнгөний сэтгэлгээ 2.0 дээр бүр тэрнээс илүү их юмыг би бэлтгэлсэн байгаа. Тэр маань юу вэ гэхээр мөнгөний сэтгэлгээ 2.1.0 дээр оролцсон хүмүүсийн оролцсон онлайн ярилцлага тий онлайн хичээлүүдийг бүгдэнгийг нь сонсно. А тэгээ би дагаа дасгалуудаа ажиллана. Тэгээ дээрээс нь нэмээд өөрсдийнхөө онлайн уулзалтын модулыг хийгээд явчих байхгүй. Тэгэхээр чи өөрийнхөө цагийг авахаасаа гадна бусад хүмүүсээс өнгөрсөн жил болсон хүмүүсээс суралцах, өнгөрсөн жил болсон одоо онлайн уулзалтуудын бичлэгүүдээс асар их юмыг өөрөө мэдээд авчих боломжтой шүү дээ, тий. Тэр утгаараа бид нар олон дахин их юмыг суралцахад боломжтой үе шаттайгаар бэлдсэн байгаа. Тэгэхээр тэр бүхэнд хугацаа шаардлагатай асар их хэмжээний юмыг чи 3 сарын хугацаанд багтаж сурах хэрэгтэй. 3 сарын 15-наас 6 сарын 15-ны хооронд чиний challenge өмнө чинь байгаа challenge болохоор би энэ 3 сарыг санхүүгийн асуудлыг шийдэхийн тулд бүх шаардлагатай юмыг би өөртөө зориулж хийнэ. Би тэрнийхээ төлөө цагаа зориулна, өөрийнхөө хөдөлмөрийг зориулна. Энийг хийхийн тулд би зориг гаргана. Тэ өөртөө итгэлтэй болохын тулд би үйлдэл хийнэ гэсэн сонголтыг би хийж байгаа. За тэгэхээр энэ гоё бэлгүүд өгсөн байгаа үнэгүй одоо аудио ном, CD, подкастууд ингээд үнэгүй юмнууд өгсөн байгаа өчнөө их мөнгө. Одоо энэ миний өгч байгаа бэлгэний үнийн хэмжээ хэд байна? Хэдэн сая төгрөг байна? 3 сая гарцан явж байгаа. 2 сая 888 мянган төгрөгийн үнэтэй бонус бэлгийг танд үнэгүй бэлэглэж байна гэсэн үг. Чи 2 сая төгрөг төлж байгаа. Тэгэхээр би 2 сая төгрөгөөс чинь илүү их бэлэг өгч байгаа гэсэн үг. Тэгээ дасгалжуулалт бид нар өгж байгаа дасгалжуулалт өгөхдөө би хоёр удаагийн дасгалжуулалт өгж байгаа. Бид нар надтай нэг сар гэрээ хийгээд дасгалжуулалт авахад сая 500 төгрөг өгдөг төлдөг. А тэгээ яг тэрэн дээр дасгалжуулалт гэхэд бид нар өөрөөр багцаар зөвхөн тухайн хүндээ зориулсан үйлчилгээ, тухайн хүний хувийн одоо хэрэгжилж байгаа бэрхшээл, асуудал юмнуудыг би хувьчилж ярилцдаг. Дасгалжуулалтыг ганцаарчилж тэр хүнтэй хийдэг, тэр хүний амьдрал дээр төвлөрч ажилладаг, зөвхөн тэр хүнтэй төвлөрч ажилладаг. Тэрийг би хоёр удаа өгнө. Тэр маань 750 мянган төгрөг гэсэн үг байхгүй өөрөө дангаараа. А тэгээ дээрээс нь бид нар <coughs> дасгал өнгөрсөн жилийнхээ хөтөлбөрийн юмнуудыг суралцсан. Тэрнээс сурах юм асар их юм байгаа. Чи ерөөсөө сурах юм асар их. Чамд өгж байгаа бэлэг бол ерөөсөө вау. За одоо би та нартай юу хэлэх гээд байна гэхээр хэзээ хаана яаж оролцох вэ гэдэг хэсгийг чинь тайлбарлаад өгье. Окей, тэгээд бид нар бүх юм онлайнаар болохоор чи гадаад байна уу, Монголд байна уу, хаана ч байсан хамаагүй оролцож болно. Тэгээд тэр утгаараа би чамайг юу гэж урьж байна гэхээр энэ хөтөлбөр дээр оролцоод хаана ч байсан хамаагүй, хэзээ ч байсан хамаагүй, ямар цаг үе дээр байсан хамаагүй тохирохоор Монголын цагаар оройн цагаар бид нар бүтэн сайн өдрийн оройн цагаар 18 цагт онлайн уулзалтаа хийдэг. Тэгэхээр хүмүүс ихэвчлэн ажилгүй байдаг цагууд байгаа. А Европын цагаар энэ маань өдрийн цаг таарж байгаа. Бүтэн сайн өдрийн цаг таарна. Тэгэхээр ихэнх хүмүүс маань амардаг өдрүүд бас таарч байгаа. Америкт байж байгаа үед ч юм уу одоо тэ өөр зүрийн цагаар болохоор өглөөний цаг байгаа. Бүтэн сайн өдрийн өглөө эрт босоод нэг бүтэн сайн өдрөө зориулаад сууна гэдэг чинь гайхалтай юу байхгүй. Тэгэхээр иймэрхүү маягаар бид нар онлайн уулзалт хэн ч оролцож болохоор тийм гоё боломжийг бэлдсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ боломжийг битгий алдаарай. Гадаад байсан ч хамаагүй, Монголд байсан ч хамаагүй. Гадаад байж байгаа хүмүүс бол манай энэ вебсайтн дээр байж байгаа төлбөрийн товчлуурыг дараад төлбөрөө төлөх гэдэг товчлуурыг дараад PayPal-аар төлбөрөө төлчих ядах юм байхгүй, бүх юм чинь амархан. Кредит карт, дебет карт, одоо тэ өөр чинь байдаг Master карт, одоо юу гэдгийг Visa карт эднэрийг бүгдийг нь ашиглаж болно. American Express тэ бүгд энэ дээр тохиргоо хийгдсэн байгаа. Хийхэд маш амархан төлбөр хийгээд, а Монголд байж байгаа бол бид нар энэ дансны дугаар бичсэн байгаа. Тэр данс руугаа 2 сая төгрөгөө хийгээд бид нарт мэдэгчээд хөтөлбөрөө явна. А гэхдээ бүртгүүлэх мөнгөө явуулахаас өмнө хамгийн гол нь бидний хийх ёстой юм нь хөтөлбөртөө яаж бүртгүүлэх вэ гэдэг эхний юмаа хийх ёстой. Хөтөлбөртөө яаж бүртгүүлэх вэ гэдэг энэ хүснэгтийг би яг доор нь бичсэн байгаа байхгүй. Тэр тэрийгээ. Бөглөөд бичээд явуулчихлаа. Бөглөж явуулахдаа биш тий. Өөрийнхөө талаар аягүй сайхан тодорхой бичээрэй, аягүй сайхан дэлгэрэнгүй бичээрэй. За чиний бичсэн мэдээллийг чинь би уншиж аваад, за энэ хүндээ ингэж зөвлөх юм байна гэдэг тодорхой ойлголттой болж бичээд чамд тохирсон багцыг би бэлдэж эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр бид нар дасгалжуулалтын үедээ ч ашиглагдана, онлайн уулзалтан дээрээ ч гэсэн энэ чиглэлийн зөвлөгөөг илүү ахиу өгөх байхгүй. Тэгэхээр тэрэн дээрээ битгий одоо товчлоороо, илүү жоохон ойлгомжтой мөртлөнгөөсөө өөрийнхөө бодож байгаа хамгийн шилдгээр хариулаад өгөөрэй за юу. Тэр чинь аягүй хэрэгтэй. За тэгээ хөтөлбөрт оролцлоо. Чи эндээ ингээ бүртгүүлээд юу яалаа гэхэд бид нар 3 сарын 15 гэхэд бүртгэлээ хаана. Сүүдийн хүмүүсээ бүртгэж аваад бүх юм чинь бүх юм төлбөр, одоо зарим хүмүүс төлбөрөө төлөхдөө тэгдэг ш. Яана мөнгө маань бэлэн биш байна. Одоо яах вэ ийх үү гээд 15 хүртэл мөнгөө төлж болно. 15 гэхэд мөнгө чинь бэлэн биш бол бид нар хаалгаа хаагаад явуулчихна. Sorry. Тэ бид нар одоо урьдчилан ч юм уу хагас урьдчилсан төлбөрөөр авна. Хагас дутуу ч юм уу тийм юм байвал бас аюу хэцүү байдаг байхгүй. Нөгөө хүн чинь өөрөө хөтөлбөртөө оролцож чадахгүй, чөлөөтэй тэрнийхээ төлөө анхаарлаа төвлөрүүлж чадахгүй мөнгөндөө санаа зовдог байхгүй, аюу хэцүү дээ. Тийм учраас би чамайг одоо 3 сарын 8 байна. 3 сарын 15 хүртэл хөтөлбөрөө бүртгүүлээд оролцох бүх боломжуудаа ашиглаарай гэж хэлж байгаа юм за. Бүртгүүлсний дараа яах вэ? Бид нар 15 өдөр 15-ны өдөр хамгийн анхныхаа видеог урилгуудаа явуулна. Бүх оролцсон хүмүүсээ бүртгэлээ хаана. Тэгээд түрүүчийн хүмүүстэй одоо тий оролцсон бүх хүмүүсээ азаа бид нар одоо тийм хүмүүсээ бүртгэлээ одоо урагшаа хөтөлцгөөе гэдэг ажил руу орно. Энэний ард би ганцаараа явахгүй, манай багийнхан бүгдээрээ хамтдаа байж байгаа. За. Тэгэхээр ийм гайхалтай гоё юм явж байгаа. Манай вебсайтн дээр бид нар манай Заяа, манай Facebook хуудсан дээр Заяа тусалж байгаа, бүх юм хийж байгаа. Манай Өсгөө бас ард талд нь дэмжлэг үзүүлж байгаа. Манай багийнхан бүгдээрээ явж байгаа. Төлбөрийн асуудал дээр манай Батио Монголд төлбөр хийгээд данс руу чи мөнгө орж ирсэн бол за мөнгө чи орж ирсэн байна. За тэглээ баталгаажлаа гэдэг юм хэлчихнэ. Батиогийн утасдаа бичигдсэн байгаа. Вебсайтаараа одоо жишээл бүртгэлээ хийчлээ гэхэд Батио руу холбоо бариад данс руу мөнгө төлөөд ингээд явчихаарай. За хийхэд аягүй амархан, маш энгийн байгаа ба. Жоохон гар ажиллагаатай, гэхдээ яг тий одоо Монголын нөхцөл ийм л юм чинь бид нар тэгэл энгийн аргаар тэгээд суралцаа явчих. Тэгэхээр та нартаа одоо би тий энэ гоё боломжийг олгож байгаад үнэхээр их баяртай байна. Тэгээд та нартаа энэ жилийнхээ боломжийг битгий алдаарай гэж урья. Тэ эх жилдээ одоо надтай зэрэгцээд юмаа хийгээрээ суралцаарай. За. Тэгэхээр тэр бүх гоё боломжуудыг одоо бий болох урилгыг явуулж байгаадаа би үнэхээр их баяртай байна. Тэрний төлөө одоо хэдүүлээ энэ жилийг яая те. За. За одоо би ганц нэг хүмүүсийн асуулт асуултанд хариулаад өгчээ. За энд нэг хүмүүс нэг юу яасан байсан. Өчигдөр надад би Facebook Live хийнэ шүү, асуулт байвал хэлээрэй гэж тэгж байсан. Би тэрэнд нь асуултанд нь хариулаад өгье. За энэ надад аягүй олон мессежүүд ирсэн л дээ, нөгөө хүмүүсээс энэ хөтөлбөрт яаж оролцох вэ, хэдийд болох юм, хэдэн хэзээ бүртгэлээ хийх юм, яах вэ гэх жишээ нь ингээ асуултууд байсан. Тэрийгээ өөртөө нөгөө мессеж бичээд биднээс асууж болно. Манай Заяа гоё дэмжиж өгчин Facebook-ээр мессеж бичээд Заяа дэмжиж өгчин, би боломжоор бас бүгдэнд нь хариулаад явна. Мэдээ Заяа тэр зэрэгцэл та нарт тусалж чинь. Тэгэл бүртгэл орж ирсэн ирээ хүртэл бид нар бүх хүмүүстээ зориулаад маш хэмжээний мэдээлэл явуулна. А манай өнгөрсөн жилд оролцсон оролцогчдын оролцогчтойгоо зориулаад би гоё бас нэг уулзалт бэлтгэж байгаа. Өнгөрсөн жилийн одоо амжилтаа бататгаад ингээд явж байгаа залуучуудтайгаа бид нараас цаг гаргаж ярилцах юм байгаа. Гэх жишээ нь энэ жилийн ажил аймар их байгаа. 15 хүртэл бид нар их юм хийхээр төлөвлөсөн байгаа. За тэгээд энд нэг хэдэн хүмүүсээс асуулт байсан. Монгол улс ямар болвол та хөгжсөн сайхан улс гэж бодох вэ гэд Цэрэнлав гэд охин асуусан байна. Цэрэнлав маань одоо Монгол улс ямар болвол гэхлээр миний хувийн зүгээс ийм байгаа байхгүй. Монгол улс хэзээ ч төгс зүйл рүү болохгүй. Би бол тэрийг ойлгож байна. Би одоо Англи улсад амьдардаг бол Англи улс бас төгс зүйл биш ээ. Тэ? Ямар түвшинд очивол одоо хөгжсөн сайхан улс. Англи улс хөгжсөн сайхан улс юм шиг боловч өнгөнөөс харахад бас дотроо зөндөө олон улс төрийн ч юм уу эдийн засгийн ч юм уу маш олон юмнууд байнга засаж сайжруулах шинэчлэх гэж явж байдаг. Тэгэхээр ямар ч улсыг одоо сайхан улс гэх юм бол одоо сайхан улс байна. А гэхдээ би энэ Монгол улсыг хөгжсөн сайхан болгоход бид нарт нэг л дутагдаад байгаа чухал юм хэлье гэж бодсон. Тэр маань юу вэ гэхээр Монгол хүмүүс маань хариуцлага үүрэхдээ жоохон дутуу. Хариуцлага үүрээд амьдралдаа одоо жишээлбэл хариуцлага үүрнэ гэдэг юмыг аягүй буруугаар ухамсарладаг. Бид нар тийм учраас одоо. Хариуцсан ажлаа хийж чадахгүй, юмаа хийж чадахгүй, өөртөө итгэлгүй, одоо би нэг ажлыг нохойсон одоо тийм нэг айдсаар дүүрэн тийм сонин орчин нөхцөл бид нар ажиллаж амьдраад байна л даа. Тэр бол хамгийн муухай асуудал. Тийм болохоор миний зорилго бол Монгол улс ямар одоо үед одоо хөгжсөн сайхан улс болохыг хүн болгон өөрийнхөө өмнө одоо би ийм алдаа хийчлээ шүү гэдгийг мэддэг, ойлгодог, ухамсарладаг. А тэрнийхээ төлөө уучлалт гуйх зоригтой. А тэрнийхээ төлөө зогсож чаддаг. Өөрийнхөө буруу хийсэн юмныхаа төлөө хүн лүү чихэхгүй, булзааруулахгүй, худлаа сэдэв солихгүй, гуйвуулахгүй, тий, жүжиг тавихгүй, элдэв янзын одоо тий тэрнийхээ төлөө тэр чинь тэгж байгаа юм чи энэ чинь ингэж байгаа юм чинь гэж би нэгээ одоо тэр л айгүй муухай давхар байгаа байхгүй. Монголд тэрийг л өөрчилчвөл би Монгол хүмүүс гайхалтай хүмүүс ээ. Би бол тэгж л итгэдэг дотроо. Тэгээд энэ миний бодлоор яг би чин сэтгэлээсээ хариулъя гэвэл яг тэгж л хариулмаар санагдсан. Тэр нь лавгийн юун дээр тий. За тэгээд миний дараагийн одоо энд нэг хүн асуусан байна. Отгоо Адья гэж байна. Тэгээд өөрийгөө хаанаас нь яаж эхэлж хайх вэ? Ядаж өөрийгөө эхлээд таньж мэдэж чадвал амжилтын 50% байдаг гэнэ гэж байна. Тэгэхээр өөрийгөө хайж олно гэдэг дээр би заримдаа бас нэг тэрэн дээр янз янзын асуултууд байдгийн. Би тэрийг нь задалж олмоор байд. Яагаад гэвэл бид нар хаячихсан юм хайгаад байгаа юм шиг хараад байдаг байхгүй юу? Яг цагаас бол чи хаячихсан юм хайж олох гэж байгаа биш. Чи өөрийгөө бүтээх гэж байгаа. Тэ? А чи өөрийгөө хайж олно гэж бодож байгаа бол чи сэтгэлгээгээ тэлэх хэрэгтэй болчихоод байгаа байхгүй юу. Би тэр сэтгэлгээгийг чинь тэлж өгөхөд чинь зориулаад дасгалууд бэлдсэн байгаа. Мөнгөний сэтгэлгээ хөтөлбөр бол тэр чигээрээ мөнгөний сэтгэлгээ гэж ярьж байгаа боловч яг ар талдаа бол өөрийгөө олох, өөрийгөө тодорхойлох, би хэн, юу хийж чаддгийг, ямар авьяастай, миний үнэ цэн нь юу юм. Тэрийгээ мэдэж, тэрийгээ мэдээд эхэлсэн хүн чинь мөнгө тэртээ тэргүй хийнэ, өөртөө итгэлтэй хийнэ. Тэ? Хийж байгаа юмаа улам ойлгож хийнэ. Одоо аз жаргалтай амьдрах түлхүүрээ өөрөө олж эхлэх байхгүй юу. Тэгэхээр би үе шаттайгаар тэгэж одоо өөрийгөө хайж олох гэхээс илүү хайж нэгж олж болно, сэтгэлгээг нь тэлээд жоохон задлаад өгчихнө. Хайж олоод тэгэхээр нээрээ би энэ дээр сайн юм биш үү? Нээрээ би энийг мэддэм биш үү? Чаддсан биш үү? Нээрээ миний энэ одоо diamond-ыг олчлоо шүү гэдэг зүгээс нь би diamond олох талаас нь яриад байна шүү дээ. А тэрийг яахын төлөө би үе шатжуулаад дасгалууд өгсөн байгаа. Тийм учраас мөнгөний сэтгэлгээ хөтөлбөртөө оролцоорой гэж би Одья Отгоо Адияда хэлмээр нь ялангуяа өөрийгөө хайж байгаа хүмүүстээ тий энэ хөтөлбөрт оролц гэж хэлмээр байна. А тэгвэл яг чи өөрийгөө мэдээд таниад өөртөө итгэлтэй болж эхлэх байхгүй юу. А өөртөө итгэлтэй болж байгаа хүн өөрийгөө бүтээж эхэлдэг. Цоо шинээр бүтээж эхэлдэг. Би энийг хүсэж байна. Би ийм зорилготой байна. Бид нар цоо шинээр зорилгоо төлөвлөж эхэлдэг. Гаргачихсан зорилгодоо итгэлтэй болж эхэлдэг. Тэрийг хүнд хэлж хуваалцаж тэрэндээ дэмжих туслах хүмүүсийг одоо ятгаж сэнхрүүлж нэгтгэж чаддаг. Одоо би тэр утгаар нь би хүмүүст хэлээд тэр хэмжээгээр чи өөртөө итгэлтэй явахад бол чи ямар ч мөнгийг хийж чадна. Өөрийгөө олж хай авахаас авахуулаад өөрийгөө бүтээж сурсан тэр цагаас тий. Тэгээд энэ талаар би тэгж хэлье гэж бодож байна. Адья, тэгээд чиний асуулт чинь хариулагдсан байх гэж найдаж байна. А за дараагийнх нь асуулт энэ Түмээ чээ гэсэн минь ном уншиж дасгалаа ажиллаад өөрийгөө бараг оллоо гэж бодсон ч төлөвлөгөө гаргахаараа яг ганц зүйл дээр төвлөрөхгүй салаалаад байх юм аа. Яг өөрийгөө мэдэхийн тулд илүү нарийвчлах арга юу байна аа гэж байна. Түмээ гоё асуулт байна. Тэрэн дээр би юу гэж хэлэх вэ гэхээр би одоо нөгөө мөнгөний нууцыг мөнгөний сэтгэлгээний нууцыг хэлэхүүгээ модуль 3 дээр аягүй их юм зааж өгдөг байхгүй юу. Тэрэн дээр яадаг гэхээр аягүй олон idea-нууд байдаг. Одоо хаашаагаа эхлэх вэ? Би юун дээр төвлөрөх ёстой юм бэ гэдэг цэгийг нууцыг нь чи мэдэхгүй байгаа учраас тэгээд байгаа байхгүй юу. Нууцан дээр нь бид нар хүн болгоны арга өөр өөр байгаа. Гэхдээ би тэрийг нь багцлаад томьёолж өгөөд, зураглаж өгөөд чи ийм үе шаттай байгаа учраас энийг хий. Ингэж хийвэл чамд тохиромжтой. Энэ дээр одоо хий, дараа нь энийгээ хий. Бүх юмыг зэрэг хийж болж чадахгүй чи энэ дээр хийснийхээ дараа эн чинь чамайг орлоготой юм уу? Ийм түвшинд хүрэх үед нь чи энийгээ хий гэдэг юмыг бид нар заагаад өгнө. Тэгэх юм бол чи стрессгүй болж эхэлнэ. Аягүй цэгцтэй мөртлөө аягүй хурдан сэтгэж эхэлнэ. Чиний үр өгөөж чи аягүй амархан болох байхгүй юу. Чи богинохон хугацаанд нэг жилийн дотор чи энэ хугацаанд нь би энийгээ зохицуулах, энэ санхүүгийн асуудлаа энэ сард зохицуулах, энэ хугацаанд би гэр бүлийн асуудлаа зохицуулах, энэ хугацаанд би бизнесээ хөл дээр нь босгоодох юм. Гэх жишээ нь ингэж сэтгэж эхлэх юм шүү дээ. Тийм учраас би хөтөлбөрүүдээ тэгж хийж ажилладаг байхгүй юу. Тэгээ би та нартаа юу гэж хэлэх гээд байна гэхээр яг үе шатчлаа төлөвлөгөө хийгээд задлаад өгчвөл чиний юмнууд чи хоорондоо авцалтаатай байгаа байхгүй юу. Хамгийн гол нь тэрийг яаж ашиглаж төлөвлөж сурах вэ гэдгийг би модуль 4 дээр тавьсан байгаа. Тэр бүх гарын авлагыг чинь өгсөн байгаа. А тэгээ 3 дээр бид нар яг ханаасаа эхлэх ёстой юм бэ гэдэг юмыг чинь өгсөн байгаа. Дараагийн түвшинд би яаж чамайг одоо төлөвлөгөөгөө гаргах вэ гэдэг юм чинь заагаад өгсөн байгаа. Тэгэхээр Түмээ манай мөнгөний сэтгэлгээ 2.0 хөтөлбөрт оролцоорой за чамайг орж ирэхийг хүлээгээд байжээ. За дараагийн София Ма гэж хэлж байна те. Мөнгө хуримтлал хүссэн амьдралдаа хүрэхийн тулд мөнгийг яаж зөв удирдаж сурах вэ гэж байна. За энийг чинь жинхэнэ одоо манай хөтөлбөр зааж өгöd байгаа шүү дээ. Бид нар хүн болгоны санхүүгийн системийг бид нар зааж өгч байгаа. Хамгийн анх хөтөлбөрт орсон цагаас авахуулаад бид нар юуг халаасан цоохоо гэдэг юмыг зааж өгдөг. Гаргадаг мөнгийг чинь бид нар яаж ямар төрлийн зардлууд чи гаргаж ийн гэдэг хүн болгоны бие даасан гэрийн даалгаврын судалгаа өгдөг. Халаасны цоохойгоо нөхөх гэдэг судалгаа өгдөг. Тэгээд тэрийгээ бид нар хуваалцаад ямар төрлийн зардлыг би хамгийн их гаргаж байна гэдэг анализ хийгээ, дүгнэлт хийгээ. Тэрэн дотроос өөрөө би ийм учраас мөнгө алдаад байсан юм байна. Тэрэн дээр хариулт аваад эхлэхээр яг хариулт чинь гараад ирнэ байхгүй юу. Тэгэхээр София ма манай яг тэрэнд оролцоороо одоо энэ мөнгөний сэтгэлгээ хөтөлбөрт оролцоороо хадгалах гэх юм бол хадгалах боломж аягүй их байдаг. А яаж өсгөх вэ? Тэгэхээр санхүүгийн бид нар ийм байдаг шүү дээ. Одоо юу гэдэг билээ сайлаа битгээр саваа бэлд гэж ярьдаг. Сав байхгүй бол чи мөнгөө тогтоож чадахгүй байхгүй. Бид нар санхүүгийн системийг чинь бүрдүүлж өгнө. Ингэж хийх юм бол чи санхүүгээ өсгөж чадна. Ийм хэмжээгээр байх юм бол чи хөрөнгө оруулалтын ашигтай ажиллана. Ийм чиглэлийн одоо санхүүгийн системтэй байх юм бол чи ингэж ажиллана. Тэдэн процентыг ингэж хийн, энэ мөнгө чи ингэж орох ёстой, ийм төрлийн юм байх ёстой. Энэ дотроо чи ингэж ажиллана. Тэгэхээр зардал, орлого, орлогуудаа хэдэн төрөл болгохоос авахуул бид нар зардлаа нэг хэсэг хасах нэг хэсэг тий орлогоо өсгөнө. Орлогоо өсгөхийнхээ хажуугаар нь санхүүгийн өөрийн гэсэн системийг бид нар бий болгож өгч байгаа байхгүй. Тэр системүүд чинь хоорондоо авцалаад ирэхлээр чи яах вэ? Вау! Яг жинхэнэ нөгөө өөрийнхөө гарын одоо чамд юу дутагдаад байна? Чиний гарын авлага хэрэгтэй байгаа байхгүй. Чамд одоо хүрз хэрэгтэй, одоо газар ухах гэдэг чамд хүрз хэрэгтэй л байгаа байхгүй. Тэр аргыг чи өгчих юм бол чи хүрзээ ухаж чадна гэсэн үг. Тэгээ тэр аргыг бид нар энэ мөнгөний одоо 3 дугаар модуль дээр бид нар яаж байгаа мөнгөний сэтгэлгээний нууцыг нээх үү гэдэг сэдэв дээр бид нар яг санхүүгийн системийг яаж хийх юм бэ? Ямар учраас чи яаж мөнгөө зөв хадгалвал энэ мөнгөнүүд чинь өөр өөр юу руу орох юм бэ гэдэг юмыг ярьсан байгаа. Тэгэхээр тэрэн дээр оролцоорой. За София гоё асуулт байна. Баярлалаа. За Cindy HPP гэж энэ мөнгө зөв зарцуулж сурмаар байна. Юунд хэмнэх, юунд гаргахгүй юм аа хальт ойлголттой ч гэсэн сайн ойлгож ойлгохгүй юм аа бас л ганцаардаж жожигрох гутралын талаар хэрхэн тэмцэх өөрийгөө нээх талаар гэх мэт зөндөө байна гэж байгаа байхгүй. Яа зөв бүхэн хүмүүс яг иймэрхүү бас энэ маш нийтлэг зам нөхцөл Монголын нөхцөлд ялангуяа тийм байгаа. Тийм учраас би Синди энэ гоё асуулт тавьсан чинь баярлалаа. Бид нар хамгийн анхны модуль дээр хохирогч сэтгэлгээ гэдэг юмыг зааж өгдөг. Хохирогч сэтгэлгээ гэдэг маань бид нар юу хийсэн бүх юмнуудаа алдагдaltaй ажиллаад байдаг. Чиний хийж байгаа өөртөө итгэлгүй хүн яг хохирогч сэтгэлээд байдаг. Өөртөө итгэлгүй хүн дандаа хийсэн юмнууд нь орлого болохоос илүү дандаа харамсах юм болж хувираад байдаг байхгүй. Тэрний сэтгэлгээг заагаад хэлээд өгчүүл Синди чамд гайхалтай ичт юм болно. Бид нар манай оролцогчид тэгдээс анх орж ирэхдээ вау би яг хохирогч сэтгэдэг байсан юм байна. Одоо бол би тийм биш болсон гээд аягүй гоё гоё юмнууд ярьдаг. Тэгээ тэр бүхнийг ингээд та нар ингээд сонсоод ирэхлээр нээрээ би яг ингээд исэн биз дээ. Энэ дээрээ би засвар хийх ёстой юм байна гэдгийг ойлгож явчихдаг ийм болдог. Окей. Тэгээ болж байгаа хүмүүсээ хайртуудаа. Тэгээд орж ирсэн хүмүүстээ үнэхээр их баярлалаа. За. За цаг нь хэдээс гэсэн бэ гэм Батуян тэгж байна. Хэдээс гэсэн бэ Монголын цагаар гээд Монголын цагаар манай бүхэн чинь онлайн шүү дээ. Ихэвчлэн чи хэзээ боломжтой үедээ үзэж болно, хэзээ боломжтой цагаараа хий. Юу видео бичлэг юмнууд чинь бүгд тэнд байж байна. Дасгалаа ч гэсэн чөлөөтэй цагаараа хийчихнэ. А хамгийн гол нь онлайн уулзалтандаа оролцох өдөр чинь чиний цагаар за хэдэн цаг байна? Юу байгаа? Чиний цагаар 18 цаг, бүтэн сайн өдрийн 18 цаг. Азийн цагаар шүү дээ. Азийн цагаар 18 цаг, Монголын цагаар 18 цаг, Европын цагаар өдрийн цаг, Англи, Америкийн цагаар бол өглөө үүрээр, бүтэн сайн өдрийн өглөө үүрээр гэсэн. Тэгэхээр гайхалтай гоё цагууд байгаа тий. Хаанаас ч гэсэн оролцож болно. Дэлхийн аль тивд ч байсан чи оролцож болно гэсэн үг да. Тэр цагийг олох гэж бид нар бас жоохон өөрчлөлт хийгээл ингээд тест хийгээд яваад байгаа. Энэ цаг гайхалтай чамд таалагдана гэж найдаж байна. Тийм учраас энэ цагаар орж ирээ за. Батан уянга болсон асуулт чинь гоё асуулт байна. За энэ тэгж Эрдэнэ түр мандах хай. 30 хоногийн хөтөлбөрөөр сонсож байсан чинь 8 дахаас нь хойш орж ирэхээ больчихсон гэж. Бид нар яасан бэ гэхээр би хэлээд өгье. Бид нар нөгөө имэйлээр явуулдаг 30 хоногт амьдралаа өөрчилье гэдэг системээ саяхан бид нар шинэчилсэн байхгүй. Өнөөдөр бид нар цог шинэ системээ серверөө ажиллагаанд оруулсан. Түрүүчийн байж байсан юм дээр жоохон юу байгаа, зарим хүмүүс болоод зарим хүмүүс болохгүй ч юм уу, жижигхэн. Гэхдээ ихэнх хүмүүс болж байсан, бараг 100-аас 90% нь аягүй сайхан онлайн уулзалтандаа аяндаа оролцоод үнэгүй оролцоод болж байсан байхгүй. А харин цөөхөн хэдэн хүмүүсийн одоо имэйл нь одоо очичээд авагдахгүй байна ч гэдэг юм уу, тэ нэг жижигхэн алдаа байсан. Тэрийг нь бид нар засаад өнөөдөр серверээ цоо шинэ шинэчилсэн учраас өчигдөр уржигдар бид нар имэйл болохгүй болгоцсон, өөрчилсөн байгаа. А тэрийгээ шинэчлэхдээ явцдаа яах аргагүй манай хуучин систем ажиллагаагүй болоод тэгээд өнөөдөр серверээ ажиллагаанд оруулсан учраас зарим хүмүүс цоо шинээр хөтөлбөртөө оролцож эхэлж байгаа байх. Цоо шинээр энийг хийж эхэлж байгаа байх. Тийм учраас ийм гоё юм байгаа за. Тэгэхээр одоо шинээр бүртгүүлээд явхад чи цоо шинээр одоо 30 хоногийн аянаа цоо шинээр эхлүүлээд суралцсан ч болно гэсэн үг за. За тэгээ асуултууд байна уу хүмүүсээ, хайртуудаа? Асуултууд байвал асууж болно. Би сайхан юу яагаад үгүй те. Түрүүн тасарсан чинь жоохон хайрын юм те хэдүүлээ. Болж гэнэ хүмүүсээ. Окей, тэгээд өнөөдөр ингээ Facebook Live хийсэн, live-аар орж ирсэн бүх хүмүүстээ баярлалаа. Бид нар одоо өнөөдрөөс эхлээд өдөр болгон бид нар Facebook дээр сууж лэн юмаа хариулаад хөтөлбөртөөр оролцохыг хүссэн, бүртгүүлэхийг хүссэн бүх хүмүүсээ урьж гэн. Тэгээ энэ линкээр дараад бүртгүүлээрэй. А бид нар тэгээд нэмж одоо асуулт хариултын юмнууд байвал дахиад live хийгээл зохицуулаад юмнуудаа болгоол байна. Тэр цаг хүртэл одоо битгий шантраарай, өөртөө итгэлтэй байгаарай, өөрийнхөө санхүүгийн энэ жилийн өөрчлөлтийг одоо ялангуяа өөрийнхөө хувь хүнийхээ зүгээс би амьдралаа өөрчлөе гэдэг зоригийг энэ жилээр гаргаарай гэж та нартаа уриалж байна. Тэгээд тэр цагтаа бид нар хөтөлбөртөө чамайг ороод ирэхээр чи уулзъя за. Тэгээд маш их баярлалаа. Тэгээд хайртай шүү. Энэ одоо энэ жил чи амьдралаа өөрчлөхөөр төлөвлөсөн бол мөнгөний сэтгэлгээ бол чиний хамгийн анхны алхам. Гайхалтай алхам. Асар том алхам. Энэ мөнгөний сэтгэлгээ хөтөлбөрт оролцсныхоо дараа чиний тархи сэтгэлгээ бүх юм чинь цоо шинээр болоод явна. Манай хөтөлбөрт оролцсон оролцогчид бүгд тэгж өөрчлөгддөг. Бид нар өөрчлөхийн тулд өөрчлөхийн чинь шаардлагатай бүх юмаа бид нар хангаад өгнө, дэмжиж өгнө. Чи харин өөрчлөхийг хүсч байвал би чамд туслахад бэлэн гэж хэлж байна л да тий. Окей. За тэгээд эргээд уулзцгаая. Тэгээд эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе. Мартын 8-ны баярын мэнд хүргэе. Сайхан баярлацгаагаарай. Тэгээд удахгүй уулзцгаая. За. За баяртай.